За энэ хөнөр бодолтыг яаж хийх вэ гэж олон хүн асуусан. Одоо би харуулъя. Одоо нүрээ ирэх мэдтэй толгой бичлэг хийж байна. Өглөө дөнгөж зэрсэн байгаа болохоор нүд амар хавтаа тэгээд өгдөд байгаа шүү дээ. Ямартай ч тонор тэгээд ташаараа төрчихсөн. Миний тонор тэгээд дараас нь нарны төсөө төрчих байна. Энэ болохоор Beauty of Joseon-ийн нарны төс одоо би баг 6 дахь хайрцаг хэрэглээд дуусч байна уу. Тэгээд энэ болохоор ерөөсөө цайрч загалдаж харагддаггүй төрчихсөн бахад аюу гоё ирсэн шингээд. Тэгээд би нэг болохоор Mimi Corner эсвэл Miro Skin-ээс авчдаг. Тэгээд айгүй гоё идгээ. Тэгээд ер нь бол нарны төсөө хүзүү чих нүүрэндээ ер нь аль болох сайн түрхээрээ өглөө ер нь гарахтаа нарны төсөө заавал түрхэж гарч байгаа. Тэгэхгүй л амар хүрдээр сүрчлээ. Тэгээд мөх болчихдог шүү. За араас нь болохоор T-Fighting primer төрчих чинь. Би тэгээд 10 дугаар ангиасаа энэ нүрээ бодож эхэлчихсэн байхгүй юу. Тэгээд тэр үед би primer гэж юу байд юм бол гэмэдтүү. Тэгээд бүр өмнө жилээс ахуулж primer төрхээд яагаад гэвэл би ингээд primer төрөхгүйсээр агаад нүрээ бодоод нүрэндээ муха бодгоны хор оруулаад ярьсаа зурчлах уусуулаад миний хамарны харагддаг бүр аим шигтэй за бүр холоо сарангууд халцсан цэргийн толгой шиг гэхгүй. Тэгээд энэ primer болохоор аюугаа бүрхүүл үсгээд эрсийг амар гой хамгаалж юмш надад санагддаг. Тэгээд би нэг болохоор бас л Mimi Corner эсвэл Miro Cosmetic лөө. Miro тэр ярил нэг славчсан. Тийм. Yes. Тэгээд араас нь алтарт тэрийн куршин төрхөх гэж байна. Тэгээд би нэг болохоор Монгол хотод төрчихсэн байхгүй юу. Тэр үед надад амар хүн санагдаад идвэсэн. Тэгээд энэ дээрээ төрсөн ч юм уу яриад ичгүй. Тэг яг өөд аралтын хувьд сайн, төгсцөө хувьд сайн надад бол Монголыг 100 хэрэглэхэд амар хэцүү юм шиг байлээ. Амар хүн дөргөөд нүүрэн дээр юм дарцсан юм шиг болоод энэ яг одоо ингээд амар цагаар тааж гисэндээ гарсны өнгөнд дуусаад нэг тийм ижлэн хөтөлт юм билээ яванда. Би одоо л айгу сүнс шиг харагдсан зөө бүр үнэхээр л хөрийн гэж байгаа сүнс шиг амар цагаан болон та нар хардаа амар агаад ч. Тэгээ би бас энэ дээр жоохон фильтр нэмсэн бодлоо би бүр амар цагаар идэх таа шүү guys. Миний ярьсан юм гоё биш. Араас нь энэ wake making concealer-ын би нэг ихтлгүүрийн нэг давхрын cake gloss авч ирсэн. Тэгээд тэгээ гоё мой гэж сонсоогүй зүгээр л таарсан concealer-ын болохоор авсан. Тэгээ хаазаар бас дэжгүй өдөртөг юм шиг надад санагцсан. Тэгээд жоохон батганы сэрэн дээрээ өгөөд төрхийлтэл миний нүдний дараа амар хөрөлттэй болохоор тэр хавь дээрээ concealer төрхийл тэгэл юм болчихдог дөө. За бидний дараагийн хамгийн чухал зүйл бол хацар өнгөлөгч. Би өмнө нь ингээд дандаа хацрандаа уриалын бодод төрчихтэй байсан байхгүй юу. Ингээд хуурай хацар өнгөлөгч төрөх надад ерөөсөө зөгтдөггүй. Тэгээ би сүүлд энд ирээд бөөрөө зарам байж юм rare beauty-гийн болоош авлаа нэзүүдаа. За тэгээд энэ нь болохоор пигмент нь аюу гоё, өнгөн ч гэсэн надад аюу төхөрдөг. Тэгээд аюу нэг юм тослог учраас хурдан тардаг нэг газараа ингээд шаваад идэггүй. Би яг архичээш архич. Нэг хацраас ярьцсан хүч харагдаад. Тэгээд зүгээрээ тэгээд үнийгээ сайхан тараагаад өгөн яг нүднийхаа доод хэсгээр тэггүй бол яг шанаараа яхаар би нэг тийм жоохон snatched look тарагдах гэдэг. За тэгээд ингээд тарааж өгнөө сайхан. Жоохон хитүүлчихээ хөрх юмд дотроо бодчихлаа хат. За цэцэхгүй инаа байна. За араас нь болохоор бөөндөө юм powder түрхэж байна. Би powder нэг ямар түрхээд идэггүй. Тэгээд яг надад түрхсэн юм шиг байна. Бас юмтай гэдэг гайхуулах гэдэг ч хөрх юмтай чааваас оюутан гайхаад өгөөрэй. За тэгээд ингээд түрхэж байна. Ингээд powder түрхчээр бас ингээд сайхан будаг түгжээд удаан төгтөцтэй байдаг. Тэгээд би заримдаа амждаг болохоор тэгээд powder түрхдэг юм уу? Энийг зүгээр тэгэл нэг багсаар л түрчдэг. Би нэгдээ бас санахгүй нүү. Тэгвэл ингээд будагны маань жоохон өнгөн буураад айгүй нэг тийм натурал болж ирж байгааз. За одоо тавилчих. Ядж явах дамсгаад байна нөө би. Нэг одоо хиттэй ч биччихв. За одоо араас нь хөмсгөө бодохч байна. Би бол хөмсгөний асуудалтай. Ягаад гэвэл миний хөмсөг ингээд хоёр жоохон өөр байхгүй юу. Тэгээ би яаж ижилэх юм бол харгаа үнэхээр болдоггүй. Тийм болохоор хөмсгөний аргыг болдог хүн байвал үнэхээр надтай холбогдоод би чиний хөмсгийг засах гэсэн юм аа. Please засаад өгөөчгүй жин хүн. Тэгээд ер нь бол би хөмсгөнийхаа дандаа төсгөл хэсгийг тодруулаад тэгээд баруун зүүн хоёр хөмсгөө жоохон адилхан болох гэж үздэг. Гэтэ ер нь адилхан болдоггүй. Тэгтэл би хичээж байгаа. Тиймээс бити намайг загнаарэ. Ямар шинэ.
За энэ чав. За тэгээд араас нь ингээд маскара байна хөмсгөний. Тэгээ үүнийгээ хөмсгөө гоё самнаад өгнө. Зүүн хөмсгөө жоохон үл ялэг тап гэ самнаад баруун хөмсг маань нэг тийм уртлан жоохон юм суулттай байхгүй юу? Өрөөний дисктэй гэдэг шиг. Тэгээд одоо энийг сайхан самнаад баруунтайгаа жоохон адилхан болгоно. Тэгээд одоо ингэ самнаж ин заяа. За нүдний тээний хувьд би тээний өрхөд ирсэн болохоор энэ сүудрийг ашиглаад нүдээ бодож байна. Уусаа нэх олон өнгийн тэн холдоггүй зүгээр л бор өнгөөр л нүднийхээ дээд болон доод цохийг зүгээр л жоохон борлуулал тэгэл өрчдөг заяа. Тэгэхгүй болохоор амар би өмнө нь аягүй нүрээ тод бодоод идэв байсан юм билээ. Тэгээд одоо болохоор арай л дэжгүй бодож байгаа ч гэх. Амар илгийн царай зарагдаад байгаа ёо энэ. Тэгээд дараагийн хамгийн чухал зүйл бол сармусны бодог байгаа. Сармусаа яаж боддог вэ? Сармусаа хэрхэн бодсон бэ? Сармусаа бодсон тулд дэрвэлэлт амар чухал. Тэгээд дэрвэлэхдээ яг хуруунууд дээрээ яг гол хүчээ өгөөд тэгээд сайн чимхэн. Нөгөө яг төхөөрөмж дэрвэлэгчтэндээ биш яг хуруугаараа сайн авчин гэсэн үг байхгүй юу? Харж байна уу? Тэгжээж ингээ сармус чинь сайн дэрвэжээж тэгээ араас нь сайн бодно гэсэн. За тэгээд нөгөө талынхаа сармусыг ч гэсэн адилхан дэрвэлгэн. Тайлбарлах нэг сармусаа дэрвэлгчээд нөгөөдгөө будаад тэгээд нөгөөдгийн дэрвэлгээд нөгөөдгөө бодохгүй бол хоёулынгийн дэрвэлгчээд л нөгөөдгийнхаа дэрвэлсэн гарчдаг. Тийм болохоор бодно. За би ингээд хоёр төрлийн сармусныг бодгийн арай өтгөн багстайгаар нь дээд сармусаа бодож байна. Тэгээд миний сармус өтгөн бишэрнээ айгүй урт тэгээд дэрвэр ахгүй юу. Тийм болохоор айгүй дэрвэлтэй барьдаг байж магадгүй бах. Тэгээд айгүй өтгөн сармустай амар хөөрхөн хөлтөд байдаг штэ. Тэр хөлтүүд бол би яаж сармусаа бодгийг уусаа мэдгүй штэ надад тийм сармус байхгүй ч. Тиймэрхүүч би бол өөрийнхөө сармусыг ингээ бодчихдаг аа. Сайн ингээд нэгээр нь салгаад бодохгүй бол бөөнүүл бодохоор бас айгүй муухай харж байна уу? Эвэр өөр болдог байх нь штэ. Тэгч. Тэгтээ зүгээрээ хөрхөн багаттай би гэж байна. За хэл нэмбэ үзэж ин да манай хүн. Өвн миний сармусны бодог дуусах байхдаа тэгэл бараг 2 удаа дэрвэлгээл тэл болчдیں۔ Дуус төгч болохоор. За нөгөө талынхаа сармусыг бодож байна. Бодгийн танарт бай заагаад ах юм байна өдөө. Та зүгээр л энэ буднуудын аваад сайхан будаад үзүүлтэйгээд дэжгүй сурчих واخ уу гэж. За одоо ингэ шал өөрхөн болж байгаа юм да. Гэж юм. Өөсөө сармус бодчихаар нүд сэргээд айгүй хөөрхөн харагдаад байдаг юм уу? Тэгээд биний хэсэг сармус хэлхэж балаараа тэгээд миний сармус унаад амар шингэрсэн. Тэгээд одоо тэгээд хөөрхөн юмд дургачлах. Энээс өтгөн байсан за миний сармус. За ингээд л ер нь болж байна дөө. Араас нь контур тавих юм байна. Би контрыг бол ер нь нэлийн дээшээ бол тавьдаггүй. Яг нүднийхээ төгсгөл хэсэгтээ уусгаад тэгээд контур тавьсан гэж мэдэж байгаа ч гэсэндээ мэддэхгүй байлахаар зурх дуртай. Тэггүй ингээл бүр амар өгцөм дээшээ ч юм уу өгцөм доошоо ч юм уу зурхаар бас айгүй шинэ надад зөвтгөө юм уу. За ингээл ер нь тусчин дөө араас нь би уруулаа бодоод нүглээчлээс юмхлаар амар яарад байсан. Бас минг зинг зурх гэдэг юм. Миний харин энэ зүүн хацран дээр нэг минг ургаад байгаа. Тэг бүсээ хариулж үнжээ болох гэдэг юм байна. За баяртай манайхаа ингээд дуусч байна. Би одоо ингээ хичээлдээ яарад явах гэж шиг байна. Баяртай хайртай шүү. Үзсэн баярлаа.